улсын хөгжлийг хурдасгах бүтээн байгуулалт руу Монгол улсын засгийн газар анхаарах болсон. Нэг тулгуурд эдийн засгийн савлгаанд өртөж гаднаас хэд хамааралтай бүтээгдэхүүн худалдаа авалт хийхээс татгалзах боломж нь үйлдвэрлэлийг сэргэх юм а. Энэ хүрээнд олон жил үргэлжилсэн бүтээн байгуулалтыг эцэслэх, шинээр бүтээн байгуулалтыг эхлүүлэх том зорилго тавьсан нь шин нисэх будал авт замын шинчилэл байсан юм а. 2006 онд Монгол-Японы ерөнхий сайдын уулзалтаас эхтэй нисэх онгоцны шин буудал барих хэлэлцээр 13 жилийн дараа үр дүнгээ өгөхөд бэлэн боллоо. Барилга байгууламж бүрэн ашиглалтанд орж 7-р сараас менежмент ингирэг байгуулснаар ойролцоогоор 10 сарын дотор ашиглалтанд орох боломжтой болох нь. Өндөр албан тушаалтнуудын шунаг сэтгэлээр бүтээн байгуулалт зогсоод байсан ч ерөнхий сайд хүрэлцэх Японд альчилж хэлэлцээр хийсний дараа эргээд ажил эхэлсэн юм. Шинэ нисэх онгоцны түүх Дардан замыг туулаагүй. Алерт ашиглалтад орчих бүрэн боломж байсан ч хаанг хойрог Монгол зангаас шалтгаалan хоошилсаар байсан юм. Өмнө нь ашиглалтад орчих боломж байсан тухайд урдсан шалтгаан нь улс төрчдөө самарлтай байж, ашиг сонирхолтой хөдөлгөгдсөн улс төрчд шатхуун нийлүүлэлтийг нь бий авъя, хоол үйлдвэрлэлийг нь тэр авна гихчлэн өөр хоорондоо хэрэлцээр гэрээ цуслах хэмжээнд хүрсэн гинэ. Тухайн үед Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх Япон улсад халтан ёсны альчлал хийхдээ Шинзо Абэтэй уулзаж гацсан төслийг дахин үргэлжлүүлжээ. Япон Монгол 2 орны найрамдал тарилцаа болоод эртнээс уламжлалтай одыг хүртэл одоо хэрэгжиж эхэлж байна. Одоо шинэ нисэх онгоцны будал нь Япон Монгол 2 улсын одоо найрамдал тарилцааны нэгэн илрэл болсон бөгөөд мөн одоо энэ агарын үүд хаалгын үнийхүү шинээр нээснээрээ Япон улс Монгол улсын стратегийн түншлэл улам батчиж, улам цаашаад одоо хөгжих болно гэж бодож байна. Мөн одоо шинэ нисэх онгоцны будал маань бол Японы стандартаар аюулгүй, саадгүй нислэгийн үйл ажиллагааг явуулах шаардлагатай учраас энэ шинэ нисэх онгоцны будалд ажиллаж Монгол хүмүүсийг Японы мэрэгжүүлтэнгүүд маань төрөл бүрээр нь одоо сургалт зохион байгуулан шинэ нисэх онгоцны бодлын үйл ажиллагааг саадгүй өргөжлүүлэхэд бол бүх талаар нь дэмжиж ажиллах болно. Япон улсын засгийн газраас олон улсын шинэ нисэх онгоцны бодол барих төслийг хэрэгжүүлэхэд Монгол улсын засгийн газарт 27 тэрбум 807 сая йен буюу ойролцоогоор 300 сая ам.доллартай тэнцэх хөнгөлөлтөө зээлийг олгосон. Төлөвлөгөө ёсоор 2013 оноос 2017 оны хооронд 43 сар буюу 1290 хоногийн хугацаанд хүлээлгэн өгөх боломжтой байлаа. Шинэ нисэх онгоцны буудлын ажил бол нэлээдгүй сунжилсныг бас та бүхэн маань бүгд тэрэ мэдж байгаа шүү дээ. Бараг одоо 6-7 жил одоо бид тэр энэ буудлын асуудлыг ярьлаа. Энэ шинэ нисэх онгоцны бууд бол манай улсад бол асар их ачаалбагдaltaй. Монгол улс бол одоо 70-аад гарцгүй орон шүү дээ. Бид тэр өргөн уудам нутгатай энэ улс орноо бид тэр одоо дэлхийд нээлттэй улс болгоё гэвэл бид тэр одоо агарын тээврийг хөгжүүлэх ёстой. Өнөөдрийн байдлаар бол манай агарын тээвэр бол жилдээ 1 сая хүн хүлээж авч байгаа шүү дээ. Манай одоо хуучин нисэх онгоцны буудл. Энэ буудлын ашиглалтанд орсноро жилдээ 3 сая одоо гадны дотны одоо зорчигчдыг хүлээж авна. Цаашдаа бас нисэх онгоцны буудлыг бид нөргөдөх учиртай юм байна. Тэгвэл одоо 5 сая хүртэл одоо хүнийг хүлээж авах юм өргөн боломж нөхцөл бүрдэнэ. За энэ бол бас Япон Монголын найрамдал тарилцааны нэг том одоо тод илэрхийлэл том бэлэг тэмдэг боллоо гэж үзэж байна. Монгол улс анхныхаа урдны замыг тавилаа. Энэ бол Монгол хятадын найрамдал хамтын ажиллагаа дипломат харилцаа тогтоосны 70 жилийн он их том бүтээн байгуулалтын нэг одоо тод бас жишээ юм байна. За энэ буудлын ашиглалтанд орсноор жилд 3 сая жуулчны хүлэн авах ийм болцоо урамж бүрднэ. 22,000 агарын хөлгийг хүлээж авахын хүчин чадалтай олон улсын стандартаар хэрэгжсэн ийм буудл байгаа. Улаанбаатар хотоос шинэ буудал хүртэлх 32 км авто замын ажил бүрэн гүйцэж өнгөрсөн жил албан ёсоор нээлттэй хийсэн. Бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн хүрээнд ажил эхэлж, Ярамгийн товчоо, Айцын даваа, Түргэний гүр, Бөхөгийн хөтөл, Хөшгийн хөндий чиглэлд тавьчихсан юм. Зорчих хэсэг нь 32 м өргөн, нэг урсгал нь 3 игнэтэй, 29 см зузаан асфальт гээд олон улсын стандартад нийцүүлэн уг замыг тавьжээ. Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг Хөшгийн хөндий дэх Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудал чиглэлийн 32.2 км автозам нь Монгол улсын анхны хурдны зам болж байгаа юм а. Монгол улсын автозамын сүлжээнд нэгэн томоохон бүтээн байгуулалт мөн шинээр бий болж байгаа технологиг Монгол улсын автозамын салбарт нэвтрүүлэх гол зорилготой байсан. За уг замын маа нийт урт бол 32.2 км. 2 урсгалтай, 6 игнэтэй. Хийцлийн хөвд бол байрын бутлсан чулуун суур, цементээр бэхжүүлсэн суур, асфальт бетонны суур гих мэт хэд хэдэн сууруудаас бүтсэн. Хүчлэлтийн хийцэл нь бол зөөрөг 6 гэж 2 хуваагдаад нийтдээ 60 см-ийн хийцэлтэй ийм зам байгаа.
Зам дагаж хөгжил гэдэг шинэ хурдны зам тавигдсанаар Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах боломж давхар нэгдэж байгаа юм. Энэ бол дагуулах хот байгуулах боломж юм. Энэ чухал улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, барилга хот байгуулалтын сайд бадлхан, улсын хурлын дарга Зандан Шатарт хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн юм. За төсөлд шинэ хурдны зам, нисэх онгоцны буудлыг төшөглөн Аэросити хот байгуулах тухай асуудал тусгагдсан юм а. Аэросити хот нь олон улсын шинэ нисэх онгоцны буудлыг даган хөгжих бөгөөд энэ хотын ойролцоо шинэ төмөр зам, олон улсын хурдны зам зэргийг байгуулахар төлөвлөсөн байна. Мөн шинэ нисэх онгоцны буудлыг төшөглөн төрөл бүрийн чиглэлийн газрууд, ажилчдын орон сууцны хороолол, ачаа тээвэр, логистикийн сүлжээний байгууллагуудыг байгуулнаа. Тодруулж хэлбэл Монгол улсын гадаад худалдааны ачаа тээврийн сүлжээний хамгийн том төв болох юм а.